Энэ жилийн цагаан сараар хамгийн их асуугдсан дөрвөн асуулт. Нийт бодит 25-аас дээш насныхан мэддэг классик асуулт. Миний дүнкэд хэзээ хүнтэй гэрлэх гээд байна. Би юу? Мэдэхгүй. Хоёр дахь дугаарт минералыг бүсгээд хорон эгчээс нэгддэг хутга асуулт. Миний дүү чинь таргалж байгаа юу даа? Хархан нүдтэй. Жаахан. Гурав дугаарт үгүйсдэг аавдын цайны яриа. Энэ лав гэрлэг аймар байж байгаа болчихжээ. Бүх чинь угаасаа тулааны спорт итгэлтэй. Дөрөв дүгээрт үе тэнгийн үеэлүүдийн өндөр намын өрсөлдөөн. Үгүй, энэ баяр зогч санаагаас яасан өндөр болж байгаа вэ? Йоо, эгчээ, би өсөж л байгаа штэ. Энэ чинь надаас илүү өсөөд штэ. Эдгээр хүнд асуултуудад түгэж хариулсан бай. Бичлэг таалагдсан бол миний Баярцогт TV YouTube сувгийг коммент хэсэгт байгаа линкээр олж дагаарай. Дагахгүй бол.